Сайн бацхан уу, би Оргил байна. Бүгдээрээ OctoLearn-ийн англи хэлний Анхан Шатны дөрөв хичээлд тавтай морил. Англиар ярих гэж хэлцгээе. Ярих англи хэл гэдэг дараалалтай. To speak English. To speak English. Англиар ярих нь чухал гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол чухал ярих англи хэл. It is important to speak English. It is important to speak English. Англиар ярих үнэхээр чухал гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол үнэхээр чухал ярих англи хэл. It is really important to speak English. It is really important to speak English. Англиар ярих бол чамд чухал гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол чухал чамд ярих англи хэл. It is important for you to speak English. It is important for you to speak English. Арай хурдан хэлье. It's important for you to speak English. Яр гэж хэлцгээе. Speak. Speak. So гэх юм бол тиймээс, тэгээд, тэгхээр гэсэн утгатай. Бас маш гэх мэт өөр утгаануудыг бас илэрхийлж болно. Гэтэ одоохондоо бид нар тиймээс гэдэг утгыг нь ашиглая. Тиймээс англиар яр. Үгийн дараалал нь тиймээс яр англи хэл. So speak English. So speak English. Тэгэхээр мэдээж энэ бол ээлдэг яриа биш. Шууд ингэж тушаал болгож бас болохгүй. Тэгэхээр ээлдгээр асуух үг маань таал гэдэг үг аа. Тэр хэлцгээе. Please. Please. Тэр тиймээс англиар ярина уу гэж хэлье. So please speak English. So please speak English. Тэгэхээр махчилсан орчуулга арай зөөлөх юм бол тиймээс таалбал ярина уу англиар гэж байна. Надтай ярина уу гэж хэлцгээе. Please speak with me. Please speak with me. Тэгэхээр please гэдэг хэсэг маань ярина уу гэдэг хэсэгтэй адилхан гэсэн үг. Надтай англиар ярина уу гэж хэлье. Please speak English with me. Please speak English with me. Please speak English with me. Адилхан ярина уу гэдгийн оо гэдэг нь please гэдэгтэй ерөнхийдөө ойролцоо утгатай. Тэгэхээр to want гэх юм бол хүсэх, эсвэл ямар нэг юм хиймээр байх, тэгмээр байна, ингэмээр байна гэдэг шиг. Тэгэхээр би ямар нэг юмыг хүсдэг, эсвэл би ямар нэг юмыг хиймээр байна гэж хэлэхийн тулд би хүсдэг гэж хэлцгээе. I want. Гэт араас нь юу хүсдэг хэлнэ. I want to гэт араас нь үйл үг хэлэх юм бол би тэр зүйлийг хиймээр байна гэсэн үг. Жишээ нь би ярмаар байна гэж хэлцгээе. Үгийн дараалал нь би хүсдэг ярих. I want to speak. I want to speak. Тэр өөрөөр орчуулах юм бол би ярмаар байна. Эсвэл би хүсдэг ярих.
Би англиар ярмаар байна гэж хэлцгээе. Англи хэл гэдгийг сүүлд нь оруулна. Би хүсдэг ярих англи хэл. I want to speak English. I want to speak English. Тэгэхээр өдөр тутмын ярианд бол энэ want to гэдгийг wanna болгож бас хэлж болно. Тэгэхээр I wanna speak English гэж хэлж бас болно өдөр тутмын ярианд. Гэхдээ дүрмийн дагуу зөв ярмаар байвал I want to speak English. Би хүсдэг ярих англи хэл. Өөрөөр бол би хүсэж байна ярихыг англиар гэж бас ойлгож болно. Тантай гэж хэлцгээе. With you. With you. Би тантай англиар ярмаар байна. Үгийн дараалал нь би хүсдэг ярих англи хэл тантай. I want to speak English with you. I want to speak English with you. Ордын I want to speak English with you. Орчуулах нь бол шууд орчуулах юм бол би хүсдэг ярих англи хэл тантай. Эсвэл би ярмаар байна англиар тантай гэсэн үг. Хийх гэж үг байна. To do. Бид нар өмнө хэлсэн to be гэж байх гэдэг үгийг маш чухал үг. Яагаад гэвэл auxiliary verb буюу туслах үйл үг болж ашиглагддаг учраас маш өргөн хэрэглэгддэг гэж хэлсэн. Тэрнтэй адилхан хийх гэдэг үг маань бас адилхан туслах үйл үг болж ашиглагддаг. Тийм учраас хийх гэдэг үг маань бас англи хэлний топ 3 юм уу 5 хамгийн их ашиглагддаг үйл үгийн нэг. Тийм учраас бид нар бас маш их ашиглах болно. Тэгэхээр би хийдэг гэж хэлцгээе. I do. I do. Би хийдэг. Англиар бол I do гэд араас нь юу хийдгийг хэлнэ. Тэгэхээр энэ түрүүн хэлсэн auxiliary verb буюу туслах үйл үг. Учраас энэ үгийг бас хаяа би дэгштэй эсвэл би байна гэж бас орчуулж болно гэсэн үг. Тэгэхээр энэ үгийг бүгдээрээ маш сайн ашиглаж сурна. Чи хийдэг гэж хэлцгээе. You do. Чи дэгштэй гэж бас орчуулж болно. Одоо you do гэдэг араас нь тэр үйл үгийг хэлэх юм бол чи дэгштэй. Эсвэл чи дэг байна, эсвэл тэгж байна гэж бас орчуулж болно. Чи тэгдэг гэвэл you do гэж бид нар сая сурсан тийм ээ. Үүнийг чи тэгдэг үү гэж асуулт болгож одоо сурцгаая. Тэгэхээр you do гэдэг хоёрын байрыг нь солино. Тэгэд do you болно. Do you гэдэг араас нь асуултаа асуух гэсэн үг. Тэр энэ үгний байрыг сольдог арга бол герман хэлэнд бол ерөнхийдөө баг бүх асуултыг үйл үгийн өгүүлэгдэхүүнийхээ өмнө нь оруулж чаар асуулт нь болж хувирдаг. Монгол хэлэнд бол энэ үү эсвэл заримдаа вэ, юу гэх мэт асуултын өгнүүд араас нь нэмж асуултаа асуудаг. Маш олон тийм хэлүүд байдаг. Япон хэлэнд чинь к, хятад хэлэнд м гэх мэт. Харин англи хэл тэгээд герман хэл одоо англи хэл чинь герман хэлээс гаралтай хэл учраас өөр аргаар асууна. Тэр нь үйл үг эзэн бие хоёрын байрыг нь сольж асууна. Тэгэхээр чи ярьдаг уу гэж асууя. Тэр үгийн дараалал нь хийн чи ярьдаг. Do you speak? Do you speak? Тэгэхээр хийн чи ярьдаг гэхээр мэдээж монгол хүнд маш сонь сонсогдож байгаа учраас арай өөрөөр орчуулах юм бол чи ярьдаг уу? Тэгэхээр оо гэж байгаа асуулт нь do гэдэгтэй адилхан гэсэн үг. Энэ хоёрын байрыг солиод you do speak гэх юм бол do гэдэг маань энэ ярих speak гэдэг үгний туслах үйл үг гэсэн үг. Тэгээ чи ярьдаг штэ болно. Чи англиар ярьдаг уу гэж асууя. Үгийн дараалал нь хийн чи
чи ярьдаг англи хэл? Do you speak English? Do you speak English? Энэ үгийг бол ерөнхийдөө англи хэл мэддэггүй бид нар бүгдээрээ энэ үгийг бол сонсч байсан тийм ээ. Задлах юм бол хийн чи ярьдаг англи хэл. Арай зөөлөн орчуулах юм бол чи ярьдаг уу англиар? Тэгэхээр чи англиар ярмаар байна уу гэж асууя. Үгийн дараал нь хийн чи хүсч ярих англи хэл. Эсвэл хийн чи хүсдэг ярих англи хэл. Do you want to speak English? Do you want to speak English? Тэгэхээр ерөнхийдөө чи тэгмээр байна уу, ингэмээр байна уу, эсвэл чи хүсч байна уу гэж асуухад do you want гэд араас нь юу вэ гэдгийг нь асууна. Жишээ нь чи энийг хүсч байна уу гэвэл do you want this? Харин чи англиар ярмаар байна уу гэвэл do you want to speak English? Тэрээр зөвлөн орчуулвал чи хүсч байна уу ярих англи хэл? Ямар нэг юм гэж яаж хэлдэг вүлээ? Something. Танд ямар нэг юм хэрэгтэй юу гэж асууя. Үгийн дараал нь хийн танд хэрэгтэй нэг юм. Do you need something? Do you need something? Өөрөөр хэлбэл танд хэрэгтэй юу нэг юм. From гэж preposition-ыг бүгдээрээ сурцгаая. Энэ бол мэдээж бас хүн болгоны мэддэг preposition. Монголоор бол гарахын тийн ялгалын as гэдэгтэй адилхан. As is гэх мэт. Тэгэхээр надаас гэж хэлцгээе. From me. Ерөнхийдөө бүх тийн ялгалуудыг бол өгтөр үг болгоод өмнө нь оруулдаг тийм ээ. Тэр танд миний зүгээс ямар нэг юм хэрэгтэй юу гэж асууя. Үгийн дараал нь хийн танд хэрэгтэй нэг юм надаас. Үг бүрээр нь орчуулах юм бол do you need something from me? Do you need something from me? Do you need something from me? Орчуулгыг нь дахиад зөвлөе. Танд хэрэгтэй юу нэг юм надаас? Энэ чамд хэрэгтэй юу гэж асууя. Do you need it? Do you need it? Эсвэл бас do you need this гэж болно. Орчуулгын дахиад зөвлөлвөл чамд хэрэгтэй юу энэ? Би танд хэрэгтэй юу гэж асууя. Үгийн дараал нь хийн танд хэрэгтэй над. Do you need me? Do you need me? Do you need me? Тэгэхээр энэ хийн танд хэрэгтэй над гэх мэт иймэрхүү сонин сонсогдож байгаа орчуулгуудыг бид нар одоохондоо ашиглахад сонин санагдаж байсан ч гэсэн яванда дадал болоод англиар сэтгэхэд хэрэгтэй. Зөвлөж орчуулах юм бол танд хэрэгтэй юу би? Тим гэж хэлцгээе. Yes. Тим чи надад хэрэгтэй гэж хэлье. Yes, I need you. Yes, I need you. Сая сурсан do гэдэг үгийгээ үүсгэх юм бол not гэдгийг нэмээд do not болно. Тэгэхээр мэдээж хийдэг үгүй эсвэл хийдэг биш гэж шууд утгаар нь орчуулж байгаа. Тэр түүнийгээ бас нийлүүлээд don't болно. Do not гэдэг маань нийлээд don't. Тэгэхээр энийг дан ганц бас хийдэггүй гэж орчуулахгүй. Одоо тэгдэггүй, ингэдэггүй гэж ерөнхийдөө дэггүй гэж бас орчуулж болно. Тэгээд бас
битгий гэж орчуулж болно. Тэгэхээр өмнөө өгүүлэгт хүн аваагүй don't гэд араас нь үйл үг хэлэх юм бол битгий dig, битгий инг гэж бас орчуулж болно. Харин I do not need гэх юм бол жишээ нь надад хэрэггүй. I do not need. Орчуулгыг нарай зөөлөх юм бол надад хэрэг үгүй байна. Байна гэдэг нь do гэдэгтэй адилхан гэсэн үг. Өөрөөр хэлбэл туслах үйл үг. Товчлоод I don't need болно. I don't need. Надад хэрэггүй байна. Надад энэ хэрэггүй гэж хэлцгээе. Үгийн дараал нь би хийн үгүй хэрэг энэ. I don't need it. Тэгэхээр энгийнээр ойлгох юм бол I need it гэвэл надад хэрэгтэй байсан. Don't гэдгийг үйл үгийнхаа өмнө нь оруулна гэсэн үг. I don't need it. Би энийг хүсэхгүй байна гэж хэлцгээе. Би хийн үгүй хүс энэ гэсэн дараалалтай. I don't want it. I don't want it. Мэдээж би хийнгүй хүсээн гэхээр монголоор бол утгагүй. Тэр арай илүү зөөлж орчуулах юм бол би хүсэхгүй байна энэ. Би хүсэхгүй байна энийг. Би энийг мэдэхгүй гэж хэлцгээе. Оронд нь хүсэх гэдэг үгийг мэдэх гэдэг үгээр солино. I don't know it. I do not know it. Би мэдэхгүй байна энийг. Ингээд дөрөв хичээл маань дуслаа. Хамт байсанд баярлалаа. Дараагийн хичээл дээр уулзлаа. Баярлалаа.